Их хотын амьдрал, зурж өнгөрөх хүмүүр амьдралын гол дүр, алдаа оноо, жаргал зовлон, баяр гуниг, ээдрээ. Бидний мэдээллийн баатар амьдралын эгэл нэгэн гол дүр байх болно. Түүний тухай бид товчхон онцолж байна. Бид телевизтэй хамтгаа үзэгчтэй баярлалаа. Бодит амьдрал нэвтрүүлгийн ээлжид дугаар үзэгч та бүхэнд хүргэж байна. Бид энэ удаа Сүхбаатар дүүргийн Хяналтын улсын байцаагч эцэг эгчтэйгээ ингээ уулзаад байгаа. За тэгэхээр эцэг эгч маань эхлээд өөрөө үзэгчтэй танилцуулнаа. Хэдэн онд хаан төрсөн бэ гэдгээ соёлоо яриа эхлэе. За телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За миний би Сүхбаатар дүүргийн улсын бүртгэлийн хэлтсийн Хяналтын улсын байцаагчаар ажиллаж байгаа. Би 1968 онд Дундгой аймгийн Мандалгой хотод төрсөн. Одоо эхээсээ долуулаа хүн байгаа. Тэгээд сүүлд хотод орж ирээд одоо Улаанбаатар хотод бол 20 гаруй жил амьдарч байна. Мэдээж ихтэй сургууль суралцахаар хотод орж ирсэн баг. Хэдэн онд аль сургуулийг яг ямар мэргэжлэр төгсөж байна? Би ер нь бол эхлээд хэл уран зохиолын багш мэргэжлэр төгссөн. Тэгээд сүүлд нь хаалгач уран дээд сургуулийг хууль эрх зүйч мэргэжлэр суралц төгссөн. Эрх зүйч мэргэжлэр төгсөөж ер нь төрийн албанд ажиллаж эхэлсэн гэсэн үг. Таны ажлын гараа хаанаас эхэлж байсан бэ? Анхнаасаа Дундгой аймгийн ардын дотоодын урлагийн үс захиргаагч тэр үеийнхээ нэр томьёол байсан та. Одоогоор бол хамгаалын газарт ажиллаж байгаад тэгээд сураад Баян зүрх дүүргийн цагдаагийн эхлэлтэс тэндээсээ нөгөө бүтцийн өөрчлөлөөр паспортын ажил маань энгийн байгууллагч шилжээл тэрийгээ дагаад одоо иргэний бүртгэлийн гэж явсан. Тэр үедээ бол иргэний бүртгэлийн байгууллага дангаараа үйл ажиллагаа эрхэлж ирсэн. 2011 оноос төрөнгийн эрхийн улсын бүртгэлтэй нийлээд хуулийн этгээд эдгэртэй нийлээд бол ер нь том байгууллага болсон шүү дээ. Тэгээд Баян зүрх дүүргийн засаг даргын тамгын газарт иргэний гэр бүл хариуцсан зохион байгуулагч, иргэний өмнөлт хариуцсан зохион байгуулагч гэл бүх төрлийн ажлыг нь 2001 оноос эхлээд хийсэн. Тэгээд 2013 онд бүтцийн өөрчлөлтөөр Сүхбаатар дүүргийн улсын бүртгэл хэлц тэрэл тэгээд одоо бүтцийн өөрчлөлтөөр л ер нь ингээл эрт тийшээ нэлээ авсан байна шүү дээ. Нэг олон яваагүй ер нь тий 2000 цагтаагаас энгийнэр рүү шилжээл тэгээд явсан байна. Ерхэд эрх зүйч гэдэг мэргэжлийг одоо ингийн хүмүүс юу гэж ойлгомоор юм бэ? Яаж хөрөх чадвартай ажилтгийг төрийн байгууллагт ер нь ажилтдаг хүн гэж ойлгох юм уу те? Гол үүрэг ажил. Эрх зүйч мэргэжил маань төрийн байгууллагт заавал эрх зүйч ажиллана гэсэн үг шил те. Тухайн салбартаа хууль эрх зүйн одоо мэдлэг шаарддаг ч гэдэг юм уу. Бидний одоо энэ улсын бүртгэл маань өөрөө хууль эрх зүйн хүрээнд явагдаж идэг учраас бидний яг одоо Хяналтын улсын байцаагчийн хувьд бол эрх зүйч мэргэжилтэй байхыг бол заашгүй шаардна. Яагаад гэвэл улсын бүртгэл маань өөрөө ерөөсөө л хүний эд хөрөнгө, хуулийн этгээд хүний өөрийнх нь төрснөөс эхлээ нас барах хүртэл бүх үйл явдсан дандаа хуулийн хүрээнд хийгдэж байдаг учраас энэ хуулийн дагуу бүртгэл маань явагдаж байна уу, хүний эрх зөрчигдөж байна уу гэсэн эдгээрийг шалгаж нягтлах үйл ажиллагаа хийдэг учраас Хяналтын улсын байцаагч маань эрх зүйч мэргэжилтэй байх заашгүй шаардлагатай байдаг. Ер нь бол улсын бүртгэгчийг эрх зүйч мэргэжилтэй байхыг бол илүүд үзэж байгаа. Учир нь түрүүний тэр хэлж байгаа эрх зүйн одоо хүний амьдралыг л эрх зүйн зохицуулалтаар л одоо улсын бүртгэлийг үлдэж байгаа учраас л ийм шаардлагыг бол тавьдаг. Таны одоо яг энэ ажил бол оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газартаагаа бол хамаарна тийм ээ. Тий. Одоо нийслэлийн оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын харьяа нийслэлийн улсын бүртгэлийн газар гэж байдаг. Нийслэлийн улсын бүртгэлийн газар маань нийслэлийн 9 дүүргээ одоо удирдлага гаргах зүгээр хангаж идэг байгууллага. Тэгээд салбарлаад нийслэлийн дүүргүүдээ улсын бүртгэл хэлцдэг. Яг энэ дүүрэг дээр улсын байцаагч хийхэд гол одоо үүрэг чиглэл нь ямар чиглэлээр байдгийг, аль чиглэлдээ илүү бүртгэл одоо хяналтаа хийж явах вэ? За дүүргийн улсын бүртгэгч маань дүүрэг дээр хөтлөгдөж байгаа иргэний улсын бүртгэл, төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн үйл ажиллагааг хянана. Ер нь бол энэ дүүргийнхээ улсын бүртгэлийн үйл ажиллагааг хянан шалгах үүрэг одоо тийм үнэлтэй. Тэгээд дээр нь
зөрчлийн хэрэг бүртгэлийг бас юм. Одоо хуучин бол захиргааны хариуцлагын тухай хууль гэж ярьж ирсэн 2017 оны 7 сарын 1-ээс зөрчлийн хууль одоо шинжилэн батлагдсантай холбогдуулаад зөрчлийн хэрэг бүртгэлээ үйл ажиллагааг бол бас хийдэг байгаа. Ажлын ачааллын хувьд юу ямар байдаг юм бол гарч байгаа одоо яг энэ бүртгэл мэдээлэлтэй холбоотой зөрчил гэж юу нэмэлэрдэг үү? За ажлын ачаал бол ер нь их ажлын ачаал нэлээд их ялангуяа зөрчлийн хэрэг бүртгэл хийж эхэлсэнтэй холбогдоод бол нэлээд ачаал бол өгөгдөж байгаа. Яг улсын бүртгэлийн үйл ажиллагаатай холбогдсон зөрчил бол нэг тийм харцангуй одоо ноцтой зөрчил бол манай улсын бүртгэгч нарын зүгээс бол ер нь гардаггүй. Яг нь эргэн хоорондын маргааны асуудал жижигтэй хуулийн байгууллага шалгагдаад тогтоогдоод явцдаг тийм асуудал байдаг. Тэрэнд бол манай улсын бүртгэгч зүгээр тайлбарлаж одоо нөгөө бүртгэл маань өөрөө манай байгууллагаар дамжиж хийгдсэн асуудлууд байдаг учраас нэмэлт тайлбар өгөх байдлаар ч юм уу зүгээр хандаж орсдог. Болохоос улсын бүртгэгчийн үйл ажиллагаатай холбоотой тийм зөрчил бол одоо манай дүүрэгт бол ялангуяа гайгүй харцангуй тийм юм болаалаа. Зөрчлийн хэрэг бүртгэл бол ер нь 7 сарын 1-ээс хойш бол одоо өнөөдрийн байдлаар 1700 орчим зөрчлийн хэрэг бүртгэл хийгээд сууж байна л да. Ачаал бол их байна гэсэн. Зөрчлийн хэрэг бүртгэл яагаад хийх болж байна гэхээр иргэд маань нөгөө хуулийн хугацаанд улсын бүртгэлдээ бүртгүүлдэггүй ч юм уу тэр зүйлээсээ шалтгаалаад зөрчлийн хэрэг бүртгэл бол нэлээд ачаал өгч байгаа. За анх ер нь сургуулаа төгсөөд энэ эрхцөөч мэрэгжилтэй болоод та ер нь яг одоо ийм ажил үрийг гүйцэтгэнэ гэж ер нь бодож явуу. Энэ ажилдаа ер нь хэр дурлаж ажилладаг вэ? Ажилдаа мэдээж дуртай. Гэхдээ миний хүүхэд байхын мөрөөдөл бол би одоо ер нь багшил болно гэж боддог гэсэн. Ер нь тэр үеийн хүүхдүүд хамгийн үлгэр дурaalтай хүн чинь нэг багшил байсан шүү дээ. Тэгээл багш болно гэл бодож байсан. Аав маань цагдаад ажилладаг гэсэн. Ээж маань банкны мэрэгжилтэй хүн байсан л да. Банкны санхүүгийн сургууль төгсөөл Дундгой аймгийн Монгол банкнд ажиллаж байсан. Тийм байсан мөртлөө ээжийнхээ мэрэгжлийг юусоо нэг сонирхож байгаагүй. Одоо илүү ойр байсан. Одоо цэцэрлэгээс эхлээл нөгөө сургууль дээр хамаг цагаа өнгөрөөдөг байсан болоос тэр мөн багш болно хэлээг мөрөөддөг байсан. Тэгээд бүр бараг л цэцэрлэгт байхдаа би багшаагаа хараад яаж багшгаа бичиж сурна да гэж боддог байсан шүү дээ. Тэгээд тэр зүтгэл юм маань ирмэлцэлж байсан юм уу? Би ингээд найзууд маань надаас нэг ах. Тэгээд би нөгөө дүүлтэйгээ тоглохын тулд хичээлээ хийж хатан дэрэгд нь хард суужгаад тэгээд тоглох хэрэгтэй болж авдаг гэсэн. Тэгж явахдаа би өөрөө бичих өсөх сурцсан байлээ л дээ. Тэгэл нэг мэдгэтэл өөрөө ингээл энэ тэнд байгаа юмнуудыг уншаал эхэлсэн байж байгаа. Би цэцэрлэгт байхдаа би уншдаг болчихсон. Тийм. Тэгэл цэцэрлэгээ төгсөөл 1-р ангид ангарахад нөгөө бүх үсгээ мэддэг болсон, уншдаг болсон байсан болохоор надад сурахад их үүтэй төхөмтэй байсан. Тэгээд би 2-р ангиас эхлээл уран зохиолын ном уншаал. Би хамгийн анх жанан гулгаж байгаа 2 номыг Марк ТV-ний тэрийг уншаал би уран зохиолын амтанд тэ нэг шинтээ орсон. Тэгээ одоо ч гэсэн ном унших дуртай ер нь бол тэгэл 2 хүүхэдтэй ном их уншуулж байгаа. Тийм ном уншил гэж хүмүүст хэлэх дуртай. Тэгээ ер нь бол ажилтнаа шалгаж чанан шалгахын өмнө бол ер нь арга зүгээрээс хангаж ижил ер нь ажилтнаа чадваржуулна шүү дээ. Тийм болохоор би бүх улсын бүртгэгч нартай бол арга зүгээр нэлээсэн хангаж өгөөл арга зүгээр хангагдсан улсын бүртгэгч бол ямар нэгэн алдаа зөрчил гаргах нь ер нь гаргахгүй л байна шүү дээ. Тийм ер нь бол гарсан чинь тийм настаа алдаа гаргах. Таны ажиллаж байгаа энэ Сүхбаатар дүүргийн улсын бүртгэлийн хэлтс гэдэг байна шүү дээ. Энд маань одоо энэ хичнээн хүн ажиллаж байна. Хичнээн одоо дотроо тасаг туваагдчих. Ажил үргээ гүйцэтгэдэг бол. За манай хэлтс Эдгэрэнгийн эрхийн бүртгэлийн дасаг, иргэний улсын бүртгэлийн дасаг, иргэний бүртгэлийн дасаг гэ 2 дасагтай. 2 дасаг тус бүр маань тасгийн дарга буюу улсын ахлах бүртгэгч гэж байгаа. Тэгээ 20 ороотой нийт 37 оны бүрэлдэхүүнтэй
ажил үйлчлэгээ явуулдаг. Энд бол төрөнгийн эрхийн улсын бүртгэгч нар төвлөрсөн, иргэний улсын бүртгэлийн хилцээний улсын бүртгэгч нар суув 20 хороотой. Дүүрэг бол 20 хороотой. 20 хороотой 20 хорооны улсын бүртгэгч нар бүгдээрээ хорооныхаа ажлын албартаа нэг байранд одоо тус дүүргийнхээ улсын бүртгэлийн үйл ажиллагаа эрхлэн хөтлөд байж. Тэгээ хороодод манай 20 хороонд бүгдээрэнд нь одоо анхны бүртгэл гэж ярьдаг юм да. Иргэний улсын бүртгэлийн анхны бүртгэл буюу төрсний, гэрэлсний, гэрлэлтийг шүүхэн журмаар цуцлуулсны, шилжин хөдөлгөөний бүртгэлүүдийг хийж байгаа мөн зарим төрлийн лавлагаануудыг болгох. Иргэний өмнөхний хаягийн оршин сууган хаягийн лавлагааг болгож байгаа. Төрөнгийн улсын бүртгэгч нар маань бол доор үйлчлэгээний тахимд хүлээн авах олгох. Энд бол улсын бүртгэгч нар боловсруулалтаа хийгээд тэгээд хүмүүсийн бичиг баримтыг олгож тухайн одоо байцаагчийн гэдэг юм уу одоо улсын бүртгэгчийн хийсэн ажлыг та одоо хянаж шалгадаг хүн гэж одоо энгийнээр ойлгож болох юм шүү дээ. Ямар нэгэн алдаа гарч өгөө гэдгийг. Тийм одоо улсын бүртгэгч маань алдаа гарахаас урьдчилан сэргийлэх мөн гарсан тохиолдолд таслан зогсоох гэсэн үндсэн чиглэлийн дагуу ажиллаа хийн. Тэгээ өдөр тутмын хяналтаа байнга тавина. Шаардлагатай тохиолдолд төлөвлөгөөт шалгалт хийж болно, өдөр тутмын шалгалтуудыг хийн гэх мэтсэн тэгэл ажилтнууд арга зүгээр хангаал ажлын шалгаа авчдаг. Тэгээ ер нь бол ажилтнаа шалгаж хянан шалгахын өмнө бол ер нь арга зүгээрээ хангаж ижил ер нь ажилтнаа чадваржуулна шүү дээ. Тийм болохоор би бүх улсын бүртгэгч нартай бол арга зүгээр нэлээсээ хангаж өгөөл арга зүгээр хангагдсан улсын бүртгэгч бол ямар нэгэн алдаа зөрчил гаргах нь ер нь гаргахгүй л байна шүү дээ. Тийм ер нь бол гарсан чинь тийм настаа алдаа гаргахгүй нэг жоохон тухайн үед хүний одоо өөрийнх нь нөхцөл байдал тэр өдрийнх нь байдлаас болон хүний биеийн эрүүл мэнд ч юм уу нэг сэтгэл санааны байдлаас нь жижигхэн процесс юм гаргасан байвал дор нь юм зөрчлийн харилцуулаад цаашаа одоо мэдээлэл сандаа оруулах жишээ нь тиймэрхүү л байна гэхээс. Төрийн албан хаагч хүн маань юуны түрүүнд ажилтаа маш сэтгэлтэй байх ёстой гэж би боддог. Ерөөсөн уг өөрийнхөө хариуцсан ажиллаж байгаагаа чин сэтгэлээс хандаж хийвэл одоо хандлага зөв байх юм бол энэ бүхнийг сурцсан хүн ирдэггүй шүү дээ. Эхний нэг удаад бол мэдгүй чадахгүй байх бол асуудал байна. Хажуу хамт олноос санд тусал заавна, өөрөө юм уншиж судлана. Ингээд өөрийн болгоод аваад хүн ажилдаа чин сэтгэлээс хандах ёстой нэгдүгээр. Хоёрдугаар үйлчлэгээний ажилд ажилладаг хүн бол ер нь үйлчлүүлж байгаа иргэнийхээ байдлыг их ойлгож сонсхийг л хичээдэг байх хэрэгтэй. Хүний амьдрал өөр л юм чинь янз бүрийн асуудалтай орж ирнэ. Тэр болгоны зөв сонсоод тэр хүндээ таарсан хариултыг л өгөх хэрэгтэй. Тэгэхээр иргэний олон эд хөрөнгийн бүртгэлтэй холбоотой тоо мэдээлэл үйл ер нь хэрэг ачаалттай ажилтгийн сардаа улиралдаа ер нь хичнээн хүн бүртгэлж байна. За ер нь бол одоо манай Сүхбаатар дүүргийн хэмжээнд бол 38 гаруй үйл хөдлөх хөрөнгө байна. 11,000 орчим газар бүртгэлтэй байна гэж. Иргэний улсын бүртгэлийн хувьд бол ер нь шилжилт төлөвлөгөөний бүртгэл бол жилдээ нэг 16-7 иргэний бол шилжил ирсэн явсан урсгал хөдөлгөөний бүртгэл бол хийгддэг дундаж. Иргэний үйл бүртгэл бол харьцангуй ачаалал одоо өгдөг бүртгэл гэдэг. Энэ шинээр 16-наас хүрж байгаа хүүхэд жилдээ нэг 1000 гаруй хүүхэд. Иргэний үнэмлэх 25-45 насны сонголт бол жилд 3000 орчим хүмүүс бол бүртгэлээ хийлэгддэг байгаа. Иргэдийн зүгээс одоо яг энэ бичиг баримт бүртгэлтэй холбоотой ямар нэг асуудал гарахад гол гаргадаг алдаа нь юу байдгийг та одоо яг энэ салбартаа олон жил ажилласан хүмүүс энэ иргэдэд зөвлөхөж юу гэж хэлвэл гол анхаарах зүйл тийм ээ. Бичиг баримт хөөцөлдөд ингээл нэг юмж дутуу гээл ирдэг тохиолдол байдаг шүү дээ. Ер нь бол иргэн маань өөрөөхөө улсын бүртгэлийн юм дээр одоо маш их юм бүрдүүлдэг байхал гэсэн тийм юм бодоод байдаг. Гэтэл бол ер нь бид нар сүүлийн жилүүдэд техник технологийн дэвшил ер нь янз бүрийн иргэдэд чирэгдэл хүндрэл учруулахгүй гэдэг талаас нь бол олон шийдлүүд гарч байгаа шүү дээ. Тэгэхээр
ерөөсөн л улсын бүртгэлэх шаардлагатай бол цаг хугацаанд л бүртгүүлэл улсын бүртгэгчтэй хандаж хамгийн эхлээд зөв мэдээлэл авчдаг. Ер нь л адаглал нэг шин төрсөн хүүхд гараад за би чинь хүүхдтэй бол хэдийн хугацаанд бүртгүүлэх ёстой юу бүртгүүлэх юм гэдэг өөрөө өмнө судалцдаг ч юм уу. Тиймэрхүү жоохон мэдлэг мэдээлэл нэг өөрөө авчих юм бол өөрт нь ямар ч хүндрэл учрахгүй. Энийг иргэд нас ойлгодгүй. Тэгээд ямарваа нэг ингээл ерөөсөн одоо юу гэдгийг хугацаанд тусаад цагийн ялгаад яг тиймэрхүү байдлаар ханддагта өөртөө чирэгдэл учраад байгаагаа одоо төрийн байгууллагаас чирэгдэл учраад байна гэж ойлгодог нэг хэсэгч би ер нь бол улсын бүртгэлийн үйлчилгээ бол зохиох журмын дагуу маань бүрдүүлбэр болцсон л болцсонгүй ер нь бол хүндрэл багтаас. Сүүлийн үед одоо энэ төрийн албан агчтай холбоотой янз бүрийн асуудал гардаг болсон шүү дээ. Хүндрэл чиглэл очруулдаг ч гэдэг юм уу те. Нэр хүндэд нь одоо ямар нэгэн байдлаар одоо нэг алдсан ч гэдэг юм уу сөрөг юм ойлголтод байна л таас нийгэм. Тэгэхээр та ер нь төрийн албан хаагч гэдэг хүнийг ер нь юу гэж ойлгодгийг яг одоо энэ цуг ажиллаж байгаа хүмүүстэй залуу үеийнхэн дээр нь юуг олчлон зааж сурахыг эрхэмлдэг байна. За ер нь бол төрийн албан хаагч хүн маань юуны төрөнд ажилтаа маш сэтгэлтэй байх ёстой гэж би боддог. Ерөөсөн уг өөрийнхөө хариуцсан ажиллаж байгаагаа чин сэтгэлээс хандаж хийвэл одоо хандлага зөв байх юм бол энэ бүхнийг сурцсан хүн ирдэггүй шүү дээ. Эхний нэг удаад бол мэдэхгүй чадахгүй байх асуудал байна. Хажуу хамт олноос хамт тусал заавна өөрөө юм аа уншиж судлана. Ингээд өөрийн болгоод аваад хүн ажилдаа чин сэтгэлээс хандах ёстой нэгдүгээр. Хоёрдугаар үйлчлэгээний ажилд ажилладаг хүн бол ер нь үйлчлүүлж байгаа иргэнийхээ нөхцөл байдлыг их ойлгож сонсхийг л хичээдэг байх хэрэгтэй. Хүн хүний амьдрал өөр л юм чинь янз бүрийн асуудалтай орж ирнэ. Тэр болгоныг зөв сонсоод тэр хүндээ таарсан хариултыг л өгөх хэрэгтэй. Яг угтаа бол одоо манай бүртгэл нэг л төрлийн юм дээр ороод ирж байгаа бол 10 хүний асуудал өөр үүдэг байхгүй нэг төрлийн бүртгэл дээр. Тэгэхээр нөгөө хүндээ зөвлөгөөгөө яаж өгөх үү, яаж чиглүүлэх үү гэдэг арга барил суралцчих юм бол ерөөсөн энэ бол хэрэгэл хүндрэл гэдэг ойлголт чинь байхгүй болчихдог зүйл байна. Хүн ойлголцох юм зөвлөл сайхан харьцаатай байх л гэж. Шин залуу үеийнхнэр ер нь хэр цус сэлбэж байгаа бол сүүлийн үед манай байгууллагууд ер нь боловсон хүчний хувьд харцангуй янз бүрийн насны залуу боловсон хүчин маш их олонтой ахмад бас туршлагатай хүмүүс ч гэл байна. Ер нь бол харцангуй боломжийн гэж л бодож. За хоёулаа бол яг одоо энэ хэсэгт бол нэг цонхны үйлчилгээ байна тийм ээ. Эндээс бол эд хөрөнгөний бүртгэлийн мэдээлэл одоо бүртгэлээ хийлгэнэ гэсэн. Тэнд болохоор иргэний бүртгэл явагдаад багш шүү дээ. Эд хөрөнгөтэй холбоотой тухайлбал иргэд маань ер нь юугаа бүртгүүлэх ёстой, энэ бүртгэлд нь юу хамаардаг. Тэр талаар бас товчхон мэдээлэл. Эд хөрөнгөний эрхийн улсын бүртгэл гэдэг маань ерөөсөө хүний өөрийн өмчлөж байгаа, эзэмшиж байгаа газар тэгээд газраас бусад үйл хөдлөх хөрөнгийг л бүртгэн баталгаажуулж байгаа л нэг үйл ажиллагаа л да. Тэгэхээр иргэд ерөөсөн мэдээлэл манай сайтаас авч болно, хороон дээр бас мэдээллүүд бол хангалттай байж идэв. Тэгэхээр ерөөсөн мэдээллийн зөв аваад бүрдүүлбэрээ зөв бүрдүүлэл ирээд манай үйлчлэгээний цонхонд хандаад материал өгч буцаагаад эндээс олгоод авчихна. Тэгэхээр иргэн бол хуулийнхаа дагуу заавалчгүй энэ бүртгэлээ хийлгэх шаардлагатай гэсэн үг юм байна шүү дээ. Тэр хүн өөрийнхөө үйл хөдлөх хөрөнгөөл баталгаажуулж авч байна л гэсэн. Өөрөөр хэлбэл ерөөсөн улсын бүртгэл чинь тухайн хүний өөрийнх нь эрхийг баталгаажуулж байгаа л нэг тийм бүртгэл шүү дээ. Тэгэхээр хүн өөрийнхөө миний үйл хөдлөх маань эрхийг баталгаажж байна. Иргэний улсын бүртгүүлснээрээ миний одоо эрх хангагдж байна гэдэг хүн аягүй заавал хэвээр байхгүй. Тэгэхээр ерөөсөө л энэ бүртгэл маань төрийн үйлчлэгээ явагдаж байгаа боловч тухайн хүндээ чиглэсэн үйлчлэгээ юм аа. Энэ миний авах ёстой үйлчлэгээ юм аа гэдгээ л хүн аягүй сайн бодчих байна. За энд бол иргэний бүртгэлээ явагдаж байгаа юм байна. Тэгээ ямар ч байсан өдөөс хойш хэд бол нэлээд ачаалт харагч байна. Төрөний эд хөрөнгөний бүртгэлээс бол нэлээд ачаалтай. Иргэдтэй бас та зөвлөгөө мэдээлэл өгвөл хуулийн хугацаанд ер нь тус бүр дээр ямар гэдгийг тий. За энэ дэлгэнд хэлэхэд сая батлагдсан зөрчлийн тухай хуулиар бол иргэний улсын бүртгэл тогтоосон хугацаанд бүртгүүлээгүй бол одоо зөрчил гаргасан тооцно гэсэн заалт орж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр би товч мэдээлэл өгье л да. Шинэ төрсэн хүүхдийг төв суурин газар 15 хоног хөдөө орон нутагт 30 хоногийн дотор бүртгүүлнэ гэсэн заалт байгаа. Тэгэхээр энэ хуулийнхаа хугацааг одоо иргэд маань мөрдөөд ажиллаад явуул
болно. Мөн шилжил төлөвлөгөөний бүртгэлийг нэг оршин суугаа газраас шилжил төлөвлөгөөний бүртгэл хийлгэсэн бол 10 хоногийн дотор дараагийн оршин суух газараа бүртгүүлнэ гэж байгаа. Мөн шүүхийн шийдвэрээр гэрлэлтэд цуслуулсан бол шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болсноос хойш 10 хоногийн дотор бүртгүүлнэ гэсэн нэг заалт явж байгаа. За иргэний үнэмлэхтэр бол ерөөсөө 16-наас 25, 45-наас хүрээд 30 хоногийн дотор оршин суугаа хийгэн одоо улсын бүртгэлийн байгууллагад хандна гэсэн ийм заалтууд байгаа. Иргэд маань энэ бүхнээ баримтлал ажиллаад явчих юм бол одоо өөр асуудал бол их хүндрэл учрахгүй л дээ. Тэгээ харин иргэний үнэмлэхнээс бусад бүртгэлийг бол хороод дээр юм бүртгэлүүд хийж байгааг хэлсэн шүү дээ. Нэг талаас одоо энэ хугацаа хуулийн хугацаанд хэтэрсэн тохиолдолд торгуулийн арга хэмжээ аваад байгааг иргэд бас нэг сөргөөр ойлгоод идэг л да. Одоо иргэдийг нэг торгохч гэдэг юм уу тий? Татвар бүрдүүлнэ гэдэг юм уу. Нөгөө талаас энэ хуулийн хугацаанд юм хэрэгжнэ гэдэг бол аливаа нэг улсын бүртгэл ажил бол бас нэг хуулийнхаа хугацаанд явагдаж байна л гэсэн бас нэг үг байгаа даа шүү дээ. Тийм. Угаасаа бид нар чи эрхтэн тогтолцоотой улс юм чинь энэ нийгэмд амьдарч байгаа энэ улсад амьдарч байгаа тухайн улсынхаа хууль дүрмийг л мөрдөж ажиллана шүү дээ. Тэгэхээр энэ улсын бүртгэлүүд дээр тогтоосон хугацаа заагаад байгаа маань өөрөө тэр хүний нийгмийн хариуцлагыг бас тогтоож өгч байна. Тухайн хүн иргэд нийгмийн хариуцлагатай байснараа нийгэмтэй харилцаа маань өөрөө одоо чөлөөтэй ямар нэг тэнцвэртэй болно гэсэн утгатай. Ер нь бол би түрүү хэлээлсэн иргэн маань өөрөө миний улсын бүртгэл болоо энэ улсын бүртгэл гэдэг маань миний өөрийн эрх баталгаажж байгаа нэг хэлбэр юм а гэдгийг л айгуу ойлгосоо гэж л би дахин хэлмээр байгаа. Төрөв та бас ярианд дуржсэн нөгөө төрийн байгууллагаар өөрчлөлөхэд их олон бичиг цаас өрдүүлэл ингээл төгж хэрэгэлтэй байдаг юм шиг ойлгоод байдаг. Тэгэл сүүлийн үед бас яг энэ улсын бүртгэлтэй холбоотой активчлүүд гарч байгаа шүү дээ. Гол гарсан өөрчлөлтүүд бас юу гэдэг юм бол? За одоо ялангуяа иргэний улсын бүртгэл дээр бол энэ өөрчлөлтүүд маш их мэдэгдэж байгаа шүү дээ. Иргэний үйлчлэгийг гэгдүүлсэн бол юусэн ямар ч бичиг баримт бүрдүүлэхгүй энэ дээрээ төлбөрөөр тушаагаал болоо. Хугацааны сонголт ч мөн адилхан шин төрсөн хөвгөд эмнэлгийн төрсөн баримт ээж аавын иргэний үйлчлэг одоо гэрэлтийн баталгаа юм уу эмэл баримт бүрдүүлнэ. Юусэн бүрдүүлбэр материал тийм их биш. Хүн өөрөө зүгээр явж байгаа л дурын одоо юу гэдгийг одоо өөрийнхөө хорон дээр ч юм уу элц дээр ирээ бүртгэлээ ийл гардн тэр бичиг баримт нь явж лээвэл тэгэл илүү асуудал бол байхгүй шүү дээ. Тэгээ мэдээллийн санд маш хурдан хугацаанд ордог болсон. Одоо дэвшил техникийн дэвшлийн одоо мэдээллийн бааз суурь нь бол их манай юу ч юм бол их мэдээлэл сайтай тийм бүтцтэй ч тийм харцангуй ер нь сайжирсан. За та бүхэн бас ярилцах цаг хэрэгтэй өндөрлж байна. Тэгээд ярилцлагын төгсгөл бас инцэцэг хөгжөөд тэ хувь хүнийхээ зүгээс ч байж болно. Магадгүй яг энэ ажил мэргэжилтэй холбоотой цаашдын зорилтууд юу гэдгийг мэдээж бас яг энэ талбартаа ажилласан залуу үеийнхэн дээр мэдээж үлгэрч явахын хүний хувьд бас хэлэх өгн юу байгаа бол гэдгээс үзэгчтэй бас үргээд яриаг өндөрлөө. За яг хувь хүний тал дээр бол би охин хүү хоёртай одоо дунд сургууль сурдаг. Тэгээ миний хоёр хүн мэдээж хэрэгээс сайн хүмүүс болж хамгийн гол нь зөв хүн болж төлөвшөөсэй гэж би хичээдэг. Тэр гараач ээж хүний хувьд одоо хоёр хүүхдээ хүнтэй яаж харьцах уу, ямар хариуцлагатай байх ёстой гэдэр гэсэн тийм чанаруудыг бас суулгахыг хичээдэг. Тэгээд би бол хоёр хүүхдээрээ бахархдаг. Манай хүүхдүүд маань бол нэлээд хариуцлагатай даалгаврыг бол тас хийх ёстой л гэдэг бол хийдэг гэдэг тийм хариуцлагатай чанарууд би тэгээ хувь хүний хувьд бол одоо миний юу бол бодлол ерөөсөө л хоёр хүүхдийн сайн хүн болж төлөвшөөсэй л гэж бодож байгаа. Зөвхөн ажлын хувьд бол мэдээж хэрэг залуу болсон өчнүүд манай ажлаа хурдан дадлахшаад одоо иргэддээ зөв болсон үйлчлэг, төрийн үйлчлэгээ, хөнгөн хурдан шуурхай үйлчлэг чадвартай ажилтан байгаасай л гэж байна. За ингээд бидний урилгыг бас хүлээж аваад те өөрийнхөө тухай ажил мэргэжлийн тухай иргэдтэй бас хэрэгтэй мэдээлэл өгсөйгээ танд баярлалаа. Цаашдын ажилд бас амжилт амьдралд нь сайн сайхан өгсөй. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. Бид Монголдоо хайртай. Их хотын амьдрал, зурж өнгөрөх хүмүүр амьдралын гол дүр, алдаа оноо, жаргал зовлон, баяр гуниг, ээдрээ. Бидний мэдээллийн баатар амьдралын эгэл нэгэн гол дүр байх болно. Түүний тухай бид товчхон онцолж байна.